Бүгдний өнөө мэндийг хүргэе. Тэгээд энэ Чингис хоттой бас TEDx-ийг одоо зохион байгуулж байгаа одоо дүнэртаа нутгийнхаа залуучуудад одоо бас маш их баярлаа гэдгээ бас хэлмээр байна. Үнэхээр одоо энэ бол олон залуучуудын бас зорж оролцохыг хүссэн ийм сайхан арга хэмжээ болж байгаад бас баяртай байна. Тэгээд бүх одоо бидний урилгыг хүлээж авч одоо хамтдаа бас лекц уншиж байгаа илтгэгч нартаа одоо нутгийнхаа нийт ах хэч нарынхаа өмнөөс залуучуудынхаа өмнөөс одоо баярлснаа илэрхийлье гэж ингэж бодож байна. За миний хувьд бол өөрчлөлтийг өөрөөсөө гээд энэ ярих яриан дээр 2-3 л одоо гол санаа ярих гэж ингэж бодсон. Нэг нь болохоор өмнөх бүх илтгэгчтэй ер нь бол адилхан үндсэн одоо үндсэн санаа бол адилхан. А би бол зүгээр нөө юу нь өөр байх гэж удаан түүхүүд нь жоохон өөр баха гэж бодож байна. Тэгээ тэр нь бол бидний харах өнцгт бас нэг өөр өөр одоо сэтэл болосоо гэж зохион байгуулагч бид нэг үрсэн байх. Тэгэхээр би өөртөө их ихтгэлтэй хүүхэд байсан гэж би илтгэлийнхаа гол санааг эхлэхийг хүсэж байна л да. Тэгэхээр миний бодож байгаа нь бол хүн аливаа юмд амжилт гаргахын тулд бол хамгийн түрүүнд хийх ёстой нэг зүйл бол өөртөө итгэх. А бас өөрийнхөө хийж байгаа зүйлийг зөв гэдэгт итгэх. А тэгээд тэр итгэсэн зүйлдээ би хүрч чадна гэдэгтээ итгээд зүтгэх гэдэг бол одоо хамгийн каптай. Тийм одоо аз жаргалтай амьдрал гэж би одоо бол хэлэх гээд байна л да. Анх одоо нэгдүгээр ангид бол орж явахдаа би нэг ийм л хөвгт байсан л да. Мандрин гэдэг жимсийг анх идэж үзээгүй. Тэгээд нийслэлийн 6 дугаар сургуульд очиод сурагч болсон чинь манай ангийнхан мандринаа талцтай нэдүүлээд тэгээд би ерөөсөө ягаад чи энэ мандрин гэж ястаа заваан жимс үт юм бэ гэдэл бодцоол. Тэгээд би гэртээ ирсэн чинь манайх мас мандрин чинь гэсэн чинь мандрин идэхгүй би тэгэхээр нөгөө ястаа муухан бэлээ би идэхгүй гэж хэлсэн байхгүй. Тэгсэн чинь манай гэрэлтэй их чих гайхаад үгүй юу гэсэн үг юм би чи айгүй гоё жимс шүү дээгээд би бүр итгэхгүйгээ бидэд чинь бүр тэмцэл тулаан шиг юм болоо. Тэгээд сүйд нэг хараад тасан чинь арилгаа идэд нэ. Тэгээд би анх тэгж мандрин идэж үзчихлээ. Огт ногоо идэдгүй хөхтэйлээ. Очоод тэгээд мах гурлаас өөр юм идэж чадахгүй гэж хэлээд ихчтэй зодуулж одоо хоол идчихлээ шүү дээ. Тэгээд чи өлсөж өгөхгүй юм бол заавал идгээд би нөгөө нэг ногоогийн одоо хүчээр анх идэж сурж ирсэн. Тийм учраас одоо хүртэл би ногоонд их дуртай биш. Яг тэр чинь зодуулж идчихсэн юм гэдэг чинь нэг тийм таатай мэдрэмжтэй биш. Тэгээд дээрэс нь болохоор нэг гэрэл астаг бүүз өмссөн, тэгээд костюм өмссөн нэг тийм л хөвгтл. Анх ингэж л би эрдмийн одоо сургууль руу одоо орсон түүх маань юм байдаг. Тэгээд өглөө болгон 6 цагт устдаг байсан. Яагаад гэхээр шугамын араадыг орой 11 цаг хүртэл гал тогоондоо суугаад сонсох хэвээр. Тэгээд төрийн дуулал явсны дараа шугамын араадыг эцэстэн тултал чангалаад унтах хэвээр. А тэгээд киноныг үзэж чаддгүй айдаг. Кинон ер нь л одоо хөдөөлөж байж байгаа л очисон болохоор нэг жоохон тийм алан хэдэнтэй кино интер гарахаар гүгээд орчдөг. Тэгээд л тийм хөөхтэйсэн. Тэгээд өглөө 6 цаг болонгууд төрийн дуулал өрөөгөр нэг яваал. Тэгээд манай гэр бүлийнхэн босдог. Ингээд дунд авна гэдэг бол миний амьдралдаа бол одоо хамгийн муу юм одоо болж байгаа нь тэр. Тэгээд хэрэв дунд авах юм бол ихч толгой цоо зохино, ногоо гурвалжин шугамаар. Ийм байсан учраас бонд сурах ёстой, бусдаас илүү байх ёстой гэж ингэж одоо хичээдэг байсан. А гэлээ гэхдээ би яг дээдлийн маань одоо 3 ах маань болохоор яг дараасан айлын 4 хүү, тэгээд дээрээ бас 2 ихчтэй. Ийм учраас би бас хүүхдүүдээс нэг айдгүй тийм хүүхдээс. Ер нь одоо айлын хүүхдүүдээс нэг намайг дотчихлоо энэ төр гэж бодож исэн юм баг байгаагүй юм шиг өгдөгдөд өгдөг. Тэгээд би ямар санда 4-р ангид Хинтээ аймгийн 1-р сургуульд орсон эхнийхээ өдөр эхнийхээ өдрөө эренбэ тогтооно гэж ангийнхаа атмантай зодолчихлаа шүү дээ. Тэгээд атмантай зодолтыг атман надтай зодолдохгүйгээд тэгээд 2-р атмантай зодолдсон, зодуулсан. Тэгээд 3-р атман гэж байна уу гэсэн байна гэсэн зодолдсон, зодсон. Тэгээд эхнийхээ өдрөө ирээ 3-р атман болчихлоо. 4-р анги өгөхд. Тэгэхээр би энэ багасаа л одоо нэг тийм ямар нэгэн юмны одоо амжилтанд хүрэхин тулд гэдэмүү, байр суурь олж авахын тулд гэдэмүү, бусдын өмнө итгэлтэйгээр зогсохын тулд ингээд одоо үйлдэлүүд дандаа хийж одоо би бас өссөн байна гэж ингэж бодож. Тэгэд надад юу гэж бодогдод вэ? Хүмүүс амжилтанд хүрнэ гэдгийг мөнгө, эрх мэдэл, маш сайхан аав, ээж, альс ул юу гэдгийг хувь заяа, төөрөг, авьяас бэлэг гэж олон зүйлтэй холбож үздэг баг. Тэгж бас боддог учраас амжилтанд хүрч чаддггүй баг олон хүмүүс. Яг гэвэл тэр зүйл нь авьяастай байх ёстой гэж бодохоор авьяасаа үзэхээр нэг тийм авьяастай биш байвал би авьяаскгүй юм чинь гэж өөрийнхөө нөө байхгүйгаа олж харж эхэлнэ гэсэн утгатай л да. Альс бол мөнгөтэй хүн амжилтанд хүрдэг гэдээ итгэчих юм бол мөнггүй байх үедээ
би амжилтанд хүрч чадахгүй гэдэгт итгэж эхэлдэг болов уу гэж би бодож. Тэгэхээр миний хувьд бол юу гэж боддгоо гэхээр хүн би ийм зүйлд хүрч чадна гэж итгэжл чадвал тэр хүнд юу ч байх бас байхгүй байх бол хамаагүй гэж ингэж би бодож. Тийм учраас энэ амжилтанд хүрч байгаа гэж ярьдаг хүмүүсийн ихэнх нь бол маш их тийм өөртөө итгэлтэй, өөдрөг үзэлтэй, нэлээд тийм гэгээлэг бодол санаатай хүмүүс ихэвчлэн амжилтанд хүрдэг гэж ингэж бодогдоод байна. Тийм учраас бол би юундаа баярлдгүү гэхээр хөдөө өссөндөө олон юм үзээгүү зүгээр л игэл малчны хүү бол төрсөндөө маш олон өгөгдөл надад байгаагүйд би баярлдаг. Тийм учраас би бусад бүх зүйлийг өөрөө хийх ёстой, өөрөө бүтээх ёстой гэдэг энэ итгэл үнэмшил өөртөө асгаж алхдаг гэж би бодоод байхгүй. 5 дугаар ангид ордог жил маань би чи ингэж байгаа шүү дээ. 1 дугаар ангидаа болон нийслэлийн 6 дугаар сургуульд орсон. 2 3 дугаар ангидаа болсон чинь Эрдэнтийн 8 дугаар сургуульд орсон. 4 дугаар ангидаа 1 дугаар сургуульд ирээд ингээ Хентий аймагт орсон чинь 5 дугаар ангид ордог жил маань ихч маань бүр хөдөө баяа овоо сум явна гэд. Тэгээ би баяа овоо дагаж явах одоо болох гээд байна шүү дээ. Яг гэвэл ихч бол нөө багш нарын чинь цалингийн нэмэгдэл нь хөдөө явах тусам л илүү их нэмэгддэг учраас ихч бол амьдралаа одоо хөдөө явах гэдэг. Дүү бол одоо нийслэлийн тэргүүний 6 дугаар сургуулиас авахгүй л явсаар гад одоо бүр сүүл рүүгээ сум руу явна гэхэр чинь юмс болохгүй болох гээд байна шүү дээ. Тэгэхэр нь бол би 5 дугаар ангид ордог жилээ. За ихч би дунд ангид орчлоо. Бие даагад ажиллаж амьдрах болчлоо. Тэм учраас бол би айлаар амьдраад ингээд сургуулаа төгсчөө гэж би шийдвэр гаргаад. Тэг би ингээд 5 дугаар ангиас 10 дугаар ангид төгслөө би 24 айлд амьдэрсэн байт. Би тэгж шинэ сургуулаа төгссөн байх. Тэгээ би тэр олон айлаар амьдарч байхдаа надад юу олдсон бэ гэвэл би маш олон хүнтэй харьцаж сурсан. Би ганц би бүсгүйгийн, ганц би залуугийн, нөхөр хүүхдэн тус тустай байдаг айлын, эмээгийн, өвөөгийн, одоо тэгээд ангийнхаа хүүхдийн янз бүрийн би айлд амьдарч ирсэн. Багшийнд тийм ээ. Ингэж амьдарч байхдаа бол бас олон хүмүүстэй танилцсан юм. Тэгээ амьдралыг бас жоох өөрөөр харах гэж одоо оролцсон. Хоёр дахь зүйл нь бол юу байсан гэхээр айлд амьдардаг учраас нэх хари гэж яардаг байсан. Өглөө гараад сургууль дээр ирнэ. Тэг өдөржингөө хичээлээ хийгээд үдээс хойш нь хүүхдийн байгууллага хүслэн дайл сургалт зөвлөгөө сайн дурын юм оо юу л вэ тэгэл багш нар магш нарт туслах олимпиадад орох гэдэг бол ер нь тэг би одоо хэрвээ би гэртээ байсан бол бас тийм амжилтанд хүрэхгүй байсан байх гэж бодож. Айлд байдаг учраас айлд очихор ч нь бол ингээд орон дээр суугаад байх л хэрэг гарна л да. Үгүй бол ингээ босоод энэ тэргээр яваад байх дураараа одоо удирдлага авч сууг мөг солих энэ төр гэдэг чинь айлд байгаа хүүхдийн хувьд бол бараг боломжгүй зүйл байхгүй. Тийм учраас бол ихэнх цагаа би сургууль дээр өнгөрөөдөг. Тэгэхээр нэг үр бол энэ нэг миний амьдралын маань өөрийн энэ зам өөрөө энэ олон нийтийн ажил руу олон төмний дунд энэ олон найз нөхдтэй үеийн залуучуудынхаа өмнө алхахаас өөр надад ямар ч шанс үлдэг. Тийм учраас би одоо тэгээд ингээ олон нийтийн ажлууд хийж тэгээ түүндээ сүулдэ ингээд нэг их тийм дуртай гэдэг юм да. Капта болж ихэлсэн. Тэгээ дараагийн бас нэг бодогдож байгаа юм нь болохоор бас их тийм амбицтай байсан юм шиг байна. 7 дугаар ангид ордог жил маань 4-р сургууль байгуулагдлаа. Ангийн маань 26 хүүхд ангийн багштайгаа шилжчихлээ. За би ангийн дарга байсан чинь нөгөө 1-р сургуультай үлдлээ дээ. Тэгээ үлдсэн чинь 4-р сургууль маань надад ангийн багш маань нийгмийн ажилтай хоёр маань ирж уулзаад 7-р ангийн гантулгат хэлж штеп. Чи манай сургууль шилжээд ирээ. Тэгэх юм бол чамайг сурагчийн зөвлөлийн дарга болгоё гэд. Тэгэхэр нь би сургуулаа солиод 4-р сургуульд шилжиж ирж ирсэн. Тэр сайн ярддаг ч гэдэг юм уу үндэсний анхны шилдэг илтгч болсон нь бол би юутэй их холбоотой болов гэж бодож байна гэхээр 2004 оны 5 сарын 31 энэ ч дээг ихч байсан тий. Дээг ихш маш сайн санаж байгаа. Би дэлхийн зөнгийн нэг өдөр гэдэг юм арга хэмжээнд ороод дэлхийн зөнгийн би даргын үйлчлэгийг нэг өдөр хийлээ. Тэгээ 9-р ангийн хүслэнгийн дарга хөөхт. Тэгээ оюун ертөнцийн гишүүний ажлыг би нэг өдөр хийж байгаа. Аа цагаан эсүзи унчин, баска хараа бариулчин, өглөө 4-р цэцэрлэг дээр очиж нэг танхим нээж байгаа хүүхдийн. Хүүхдийн эмнэлэг дээр очиж хүүхдийн нэг өрөө нээж байгаа. Тэгээд замаараа засаг дарга дээр очиж хүүхдэд ээлтэй өдөрдөгч гэж шагнал өгж байгаа. Тэгээд сургууль дээр бас шалгалт аван гэдэг тэгэнгүүтээ эсвэлзээгээ давхиж ирж шалгалтаа өгч байгаа. За тэгээд тэр чинь хэвлэлийн багварал хийж анхудаа 2 FM 1 телевизэд ярилцлага өгч байгаа. Тэгээд хуучаа одоо Монгол банкны дээдлэлд тэгээ яриа өглөө. Тэгээд 30 минут яриа өгсөн. Тэгээд оюун эрдэнэ гишүүнээс би асуусан байхгүй. За гишүүнээ тухайд бол одоо ахаа л гэж байна. Оюукаа би яаж ярих уу? Би юу ярих уу гэж асуусан чинь өөртөө ихтэй боцсноо яргэж над зөвлөсөн байхгүй юу. Одоо бодвол элт хурлын маань хамгийн том зөвлөгөө тэр эс юм шиг. Тэгэл би гараад 30 минут хэртэ ярьсан. Тэгээ оройн
одоо энэ хэрлэнгийн гүүрний урд талд очиод бид нэр орой одоо би биэндээ энэ одоо юугаа өгсөн юм. Одоо бэлэг солилцсон. Тэгээд оюуг гiş одоо надад юу гэж үг өгсөн бэ гэхээр тогш амжилтын хаалгыг ихтгэлтэйгэр тогш. Тогших цагч нь яг одоо тэгвэл тэр нэгдэх болно гэж ийм үгтэй открид өгсөн. Тэр нь одоо хүртэл надад бай. А тэгээд тэрийг өгөхдөө надад юу гэж хэлсэн бэ гэхээр 2004 он тухайн үед одоо Оюнбаатар засаг дарга арим гiş хоёр их хурлд өрсөлдөж ирсэн. Тэгээ 5 сарын 31 гэхээр яг тэр ид сонгуулийн үе юм. Тэгэхэд оюуг гişүн чи өнөөдөр бол маш гайхалтай байлаа. Хизээ нэгэн цагт миний дүү Монгол төрийн төлөө зүтгэхээр шийдээд улс төрд орох юм бол тэгээ ахыгаа бас голохгүй бол ах нь ямар ч мөнгө авахгүйгээр чиний сонгуулийн чи менежер ажилланаа. Чи голохгүй үсттэй гэж надад хэлээд чи хэрвээ их хурлд өрсөлдсөн бол чи лавл манай энэ тойрогт өрсөлдж байгаа хоёроос хавь илүү ярилаа гэж над 2004 оны 5 сарын 31-ний өдөр тэгж хэлжээ. Тэгээ энэ жил хувьцаагаар ч юм уу битүүр ханьда тэгээд нэг нутагтаа ирээд өрсөлдсөн. Тэгээ хоёул яас. Тэгээ би бол энэ бол тэр үеийн надад өгсөн одоо инсталцсан тэр бодол санаа бас одоо амьлах юм одоо боломжийн эхлэл болж ирсэн юм. Нэг үрэл бол энэ бодол бол би рүүгээ шилждэг. Тэгээд энэ бол үр дүнд хүрэх боломжтой байдаг. Магадгүй олон ийм залуучуудын хувьд бол надад юу гэж бодогдоод байдгүй гэвэл ямар нэгэн авьяас юм уу өгөгдөл дутуугаас юм биш зөвхөн өөртөө итгэж чадаагүйгээс болж амжилтанд хүрэх чадахгүй байна л гэдгийг бид хэрвээ итгэж чадах юм бол а тэгээд өөрөө ямар нэгэн гой зүйл рүү тэмүүлж байгаа бол би энд хүрэх ёстой гэдэг тэр үндслээ юм уу хүрэх чадна гэдэг итгэлээ л өөртөө өгч чадах юм бол бүх зүйл боломжтой. Боломжтой гэдгийн жишээ би одоо жишээлбэл 1% рейтингтэй 62% рейтингтэй үнтэй ирж өрсөлдсөн тий 18 хоног та нар санаж байгаа тий. Магдгүй одоо та нарын ихэнх нь намайг огт танихгүй байсан. А тэгээд надад сонгуулийн мөнгө байгаагүй. Гэхдээ ер нь одоо баг юу ч байгаагүй. А гэхдээ надад бол нэг юм байсан. Тэр нь бол одоо маш ихтгэлтэйгээр энэ тойрог бол хувь заяагаар надад өгөгдсөн тойргоо. Жаргалтхан сум миний аавын сум, Мөрөн сум миний ээжийн сум. Тэгээ мөрөнд би өөрөө төрсэн. Аймгийн төвд нь би 24 айлд нь амьдэрсэн. Тэгээд энэ гурав нийлээд нэг тойрог болсон. Би энийг одоо хувь заяагаар одоо өгөгдөл гэж ойлгохгүй юм бол одоо тэгээд үнэхээр одоо өөр юу гэж бодох юм бэ? Би чадна гэдэг юм хэлэл. Тэгээ би бүр нийттэй нь орой их хурл нэр дэвших болчихсонгуудаа шөнө 2 цаг үед би ээж рүүгээ залгасан чинь уцаавдгүй. Тэгэхээр би ихч рүүгээ залглаа. Тэгсэн чинь гэрэлтэй ихч уцаа авч байна. Тэгээд за төгөөч би 42 дугаар тойрогт нэр дэвшгээр болсон. Би одоо тэгээд их хурлын сонгуульд явах нь штэ. Манайх ажлаа зохицуулаараа ээж байна уу? Ээж тэлчих гэсэн чинь чи ууц юм уу гэсэн наа. Тэгээ би одоо нөө нэг яг нөө батхайр гişөө шиг юм. Би уугаагүй л гэжлээ нэ. Тэгээ мэдээ зүйдээ үзэлдээ би бүхэл бүтэн Twitter, Facebook-ээр тренд болж штэ тий. 28-т хамгийн залуу нэр дэвших тодорчод байна гэж их чинь юу унтах вэ гэсэн чинь өө тийм үү гэснээ. Тэгээд салгацсан. Тэгээд нилэн байж ирсэн аа буцаа залгаснаа. Яа на одоо тэгээ яах уу гэнэ. Тэгээ одоо тэгэхэр бол нэг үгээр хэлвэл намаг одоо тэр дэвшнэ гэдгийг бол жишээлхэд одоо ээж маань ч юм уу одоо миний холбоонд хамтдаа ажиллаж исэн миний ерөнхий нарийн бичгийн нарга залуу маань намаг нөхөө нэг менежерээр мань ажиллана гэж хэлээдсэн оюун эрдэнэ гişүүн маань гэсэн намаг дэвшнэ гэж юр бодоогүй. Одоо тэгээд л явж ороод би тухайн үед шийдэл гаргаад би дэвшээ гэж тэгэл дэвшсэн. Тэгээд одоо тэгэд энийг бол би юу гэж боддгоо гэхээр би элтэх урлагийн үндэсний авраг шалгаруулах тэмцээнд 18 настай хувийн сургуулийн би оюутан очиж оролцож ирсэн. Энэ илтгэлийн тэмцээн бол миний амьдралыг одоо ингээ бүхэлд нь өөрчилсөн. Тим одоо тэмцээн болсон. Тэгээ Монголын лектор төвөөс зохион байгуулсан оюутлага төсөөс хийж ирсэн тэр тэмцээнд би очиж орлоо. Эхлээ орсон чинь шилдэг 20 одоо илтгэл шалгаруулсан хамгийн бага оноотой 20 хүний нэг нь би боллоо. Тэг яг нэг 20-д үлдчихлээ. Тэг 7 хоногийн дараагийн шат болох байсан. Тэгээд Чингисд очиод буудалд амьдралдаа анх удаа орж үзлээ. Гоё юм аа. Гарлаа. Тэгээд тэмцээнд очилоо. Намайг гуру найз маань дэмжих гэж ирж байгаа. Дээд сургуулийн маань ангийн, тэгээ хүүхдийн байгууллагын маань ингээ гуру найз. Тэгсэн чинь нөгөө нэг оролцож байгаа нөө 20 залуу энэ төр чи одоо жишээлбэл манай учрал гişүү энэ төр. Тэр үе чинь нөө Тимон гээд од болцсон байсан. Ерөөсө охтууд бол пен бүр өста битүү клуб байгаа шүү дээ. Тэгэл одоо баахан л одоо дэмжигчтэй, балайшгтай ийм одоо 20 хүнтэй би өрсөлдсөн. Тэгээ би очиад үнэхээр би бол ороод 20-ийнхөө хамгийн муу оноотой байсан. Тэгээ нэгдүгээр курсын 20-д орно гэдэг чинь хувь заяа. Би одоо бол ороод сайхан ялагчаал гараад ирэх юм бэ. Гэхдээ өнгөө олчихгүйхэн шиг л ороо гарч ирэх хэсэг гэдэг. Би тийм л бодолтой орсон.
Тэгсэн чинь манай отгоо гээд найз надад нэг юм жижигхэн бөмбөг шиг юм өгсөн байхгүй юу? Өмнө тунгалаг. Тэгээ юу гэж хэлсэн гэхээр найз энэ аз авцард юм аа. Найз энэ чамд өгч чи. Амжилт хүсье гэж хэлэхгүй юу? Бие тэгэл юм читгэн нөгөөдхийг нь барайл гараал ярьсан дөрвөн хүн үлдлээ, үлдчихлээ. Дахиад барайл гарсан хоёр хүн үлдлээ, үлдчихлээ. Тэгээд дахиад одоо хамгийн сүүлийнх нь илтгэл нь бол дахиад гараал ярих боллоо л дөө. Тэгээд би тэр гэж бодсон байхгүй юу? Тэр учрал гэшин битээр үлдсэн. Тэгсэн чинь учрал налангууд над юу гэж хэлсэн ихээр ер нь төрөнд гарах нь бол хамаагүй нэг юм байна. Сул талтай юм байна. Дараа гарч байгаа хүн чинь ингээ санаа аваад яриад идэм байна гэх. Тэгэж яриад битээр гарахаар болсон чинь би төрүүлж гарахаар. Тэгээ битээрт ямар сэдв ирсэн ихээр өлөн хөгч чоны үлэхдүү Монголын дайтай тэнцүү гэдэг сэдв ирсэн. Тэгээд энийг ямар нэгэн бэлтгэлгүйгээр шууд ярьж эхлэх хэвээр сэдв хэллээ дууслаа би ярьж эхлэх хэвээр. Яг ч би энийг сонсоод ихтгэл нь бүр айгүй ойлгомжтой юм шиг санагдсан. Бүрчин гом орлын удамтай Монгол аханд ус санд найзуудтайгаа ахин дахин уулзах боломж олддож байгаад би баяртай байна. Илүү тэнгэртэй наалдаг, ижил тэнгэртэй хардаг, дутуу тэнгэртэй харж чаддаггүй чоны хэмэртэй Монгол хүн Монгол залуусын хэмрийг дэлхийн дайт байх одоо тухай сэтгэж ярья. Мөр зих байх тухай, харч шулуун байх тухай гэтэр гэдэгэд ярьсан л. Тэгэл тасархаа. Тэгээ ялчаад тэгээ гарч ирсэн чинь одоо тэр тэмцээнд төрүүлсэн хүнд машин өгдөг болсон байлаа. Намайг тухай ууд төрүүлж яхад 40 сая төгрөг өгсөн. Тэгээ би бүхэн өргөний тэнцээ очиод нөгөө нэг дэмжсэн залуучуудтайгаа хамтдаа суугаад тэгээ ярилцсан чинь тэгээ би нөгөө отходоо баярлаа найзаа. Үнэхээр аз авцардим байна гэсэн чинь отгоо мартчих. Юу хэлээг нь? Өгөө чи өглөө өгсөн шүү дээ гэдгсэн чинь. Өө найз нь гадраас олсон юм аа. Тэгээ тэр нь яг юу юм гэдгийг гэсэн чинь юу байсан бэхгүй. Шүршдэг будагны дотор талд байдаг нэг юм шаар хэлсэн. Тэгээд би юу гэж хэлэх гэж байна уу гэвэл тэгтээ тэр зүйл бол надад итгэл өгсөн. Би тэрнээс урам зориг авч би ялтанд хүрсэн. Миний найз надад үнэхээр урамшуулж чадсан. Тийм учраас бол найзт маа надад өгсөн тэр итгэл шиг би та нарт жоохон ч гэсэн итгэл өгж магадгүй хамгийн залуу их хурлын гишүүн гэж энэ жижигхэн амжилтуудад ирж болсон юм чинь та нар илүү ихэд хүрч чаднаа гэдэгт итгэж байна. Аз жаргал сайн сайхан өгсөн. Баярлалаа.